Сайн байцгаана уу, эрхэм наран үзэгч нар минь. За, өнөөдөр би та нарт нүүр арчилгаагаа зөвлөж үзүүлнэ. За, би сая ингээд шүдээ угаацсан, манай автомат цэнэг болсон. За, манай ийм ашигладаг. За, одоо мандухай хэрэглээнд нь мандухай тослог ямар арьсанд зориулагдсан? Энэ бол хуурай арьсанд зориулагдсан. Тэгээд ингээд сайхан халуун ус альчууранд ороод халуун усаар ингээд сайхан ингээд арчаад, тэгээд дараа нь нэг мөсөөр ингээд тэгээд дараа нь тэжээлийн тос юм уу, чиглүүлэх тосоо түрхээрэй, мандухай хэрэглэж байгаа шүү. Маш сайн. За, одоо би нүүрийг цэвэрлэе. Оо, гэхдээ би жоох нэг юм. Ингээл энэ устай юм. Хуурай арьсанд ийм гэдэг баг та. Энэ хуурай арьстай болохоор гэдэг. Одоо халуун цацаад ирчих. Аянд нэг цэвэрхэн альчуурыг ашиглаагүй. Хуурай. Гарын альчуураар арч. За. Арчи. Боош орт. Ийм их. Гэхдээ аймар. За, одоо би мөсөө аваад ирье. Одоо жоохон хурдан явж магадгүй шүү. Яагаад гэвэл миний минутын хугацаа дуусах гээд. За, мөс. Цэвэрлэж байна. За, энэ мөсөө. За, мөс маань дуусчлаа. Одоо шууд нойтон дээрээ тосоо түрхье. Миний жижигхэн гарын алганы тос бол дуусаж эхэлж байгаа. Тос нь алдсан байна. Гарандаа түрхэнэ. За, part 2 гэж оръё. За юу. Тэгвэл миний минут дуусчлаа. Нэг.